өнгөрсөн 3 хоногт зорчих хэсгийн гадаргуу алтаргаа ихтэйснээс үүдэн авт замын ачаал ирсэн мэдэж энэ хэрээр осол аварын тоо өсчээ. Тодорхойлбол замын цагдаагийн шуурхай төвд өдөрт 500 орчим осол аварын дуудлага ирэх болсон байна. Энэ нь нэгт замын алтаргаа гулгаатай холбоотой бол нөгөө талд зуны дугуйтай хөдөлгөөнд оролцсоноос осол авар гарах шалтгаан болж байгааг албаныхан онцоллоо. Зам дээрийн ослын дуудлагын талаар гэх юм бол зас ороогүй байх үеиртэй ингээд хацуулаад үсэх юм бол зас ороогүй байхад 350-аас 360 дуудлага замын цагдаагийн ад бүгдэр тавдаг байсан. Одоо бол өдөрт 560 дуудлага авдаг болоод. Энэ маань юутай холбоотой гэвэл бас л нөгөө өвлийн дугуй. Тэгээд жолооч нар маань хоорондынхоо зайг буруу авч явж байна. Хөдөлгөөний хурдаа энэ замын ийм нөхцөл байдал нь тохируулахгүйгаас л гарч байгаа шүү дээ. Үндсэн шалтгаан дээр. За тэгээд бурууга явуулъя гэж бодож байгаа бол энэ замын галтргааны асуудал байна. Өчигдөр нийслэлийн ихэнх зам талбад хүчрэл ихтэйсэн 2 км замыг 3 цаг туулсан гэх нийслэлчүүдийн бухимдал дээд зэгтээ хүрсэн гэхэд болно. Өчигдрийн шишиг хүчрэл ихтэй үед дугаарыг хязгаарлалтыг тэгш сонгоогоор хөдөлгөөнд оролцуулах арга хэмжээ авах хэрэгтэйг иргэд хэлж байна. Ингэснээр хүн бүр ажил төрлөө амжуулахаас гадна аваар ослын тооч буурна гэж үздэж байгаа юм а. Тэгэлгүй яг хүн болгон ч л ер нь ажил төрлөө алдаж ин л гэсэн үг шүү дээ. Тийм үстэ. Ер нь иргэдэд санал асуулт байгаа бол та ер нь дэмжих нэ. Дэмжинэ. Тэг. Хязгаарлалтаас машин орхой гарвал юм хэрэг. Гэхдээ ер нь болохгүй юм байхгүй шүү дээ. Олон өөрсдөд нь ч гэсэн хэрэгтэй байх хэрэг. Аль алиндаа л хэрэгтэй. Би тэгж л боддог шүү дээ. Дэмжинэ одоо энэ хотын хөдөлгөөндө тал нь зогсно гэсэн үг шүү дээ. Тэ. Дэмжихгүй. Дэмжинэ. Зөв нь хүмүүс дэмжиж байгаа шүү дээ. Явж байхад ингээд хүмүүстэй одоо энэ өдөр бүлгэнсээр байнгын ярьж байгаа шүү дээ. Тэгэл хүмүүс бодол сэтгэл бол энэ хөдөлгөөнөөс чинь жигссэн стресст орсон уусууд их байна. Тэгэл тэгш сонгоогоор нь явуулбал ядар тал машин хөдөлгөөнөөс хасагдана гэдэг чинь одоо яг баримтлах хэрэгтэй л гэсэн бодол байна шүү дээ. Яг одоо өнөө өглөөний байдлаар бол 10 саад гарсан байна. За 2 осол бүртгэгдсэн байна. Тэгэхээр энэ дээр бол сүүлийн 3 хоногт бол ерөнхийдөө бол хөдөлгөөний ачаал бас нэлээдэхтэй байгаа. Энэ нь болохоор одоо нөгөө цас орсонтой, халтргаа гулгаа ихссэнтэй холбоотойгоор. За би өвчтөр өөрөө ч хүртэл гэртээ харахтаа одоо бүр цаг 40 минут бол эндээс одоо хүнсний нэгэн олзроос хорлолын хүртэл бол тэгж явлаа. Тэгэхээр энэ болохоор яг л ялцчихул одоо автомашинууд маань хурдаа зөв тохируулаагүй, хажуу хоорондох цайгаа зөв бариаггүйгээс, за мөн одоо зуны дугуйгаас солиаггүйгээс болоод нөгөө халтргаа гулгаатай зам дээр чинь маш их одоо замын саад осол болж, за зарим нь одоо бас эвдэрч унтарч зогсох, энэс шалтгаалж одоо ар араасаа орж ирж байгаа олзуурууд нөлөөлсөн маш их одоо хөдөлгөөний ачааллыг бол сатуулж байна л да. Энэ сард орсон цас хотын удирдлагуудын ажлыг шалгасан гэхэд болон харамсалтай нь хотын удирдлагууд шалгалтанд тун хангалтгүй дүн авсныг иргэд олон нийтийн сүлжээгээр дамжуулан хэлж байгаа. Цаашид ч гэсэн өнгөрсөн өдрүүд чиг нөхцөл байдал гарахыг үгүйсэх аргагүй. Тиймээс хотын удирдлагууд замаа цэвэрлэж чаддгүй маа гэхэд замын төвжирлийн асуудлыг иргэдийн оролцоотойгоор шийдэх хэрэгтэй гэлээ.